бүхнийг өөрчилнө. Эцсийн удаа байсныг хийж мэдээгүй эхлэлээс төгсгөл нь илүү үнэтэй. Харахад минь бүрэн өгсөн чиний сэтгэлийг хараад харанхуй шөнөөр мэгшиж хоцорсон тэр зүрхийн нэг гэж миний гэж харамлаагүй, хүнийг гэж харамсаагүй. Чиний гэвэл байгаа цэжиг минь зүсээ зүрхийг минь хар. Харин тоглоомор төсөөсөн миний бүсгүй чи яалсан. Харилцан гэж гомдоодог би гэвч эцэст нь хэлэх хөвчн. Чинийгэр зөв юм уу тэгээд үүсгэсэн хараа үгүйсгэх чинь. Шийдвэрийг чинь харсан өргөнийн өвөрлө гүүхэд чиний зур дээр газраа гэл бодож чамайг зэвүүсэн. Эхнээс нь бүгдийг хэлхийг л одоо үгүй дээ эсэргүүцэн яах. Чамгүйгээр амьдрал надад өстөн зүл заасан. Ятаж гоо тэр зам дээр хүний хүнтэй таарсан. Одоо би сэргээр чиг явсан новшин сэтгэлээрээ тахавтай найзан алдаад бас хүний хүнд итгэсэн. Уучлаа, энэ миний чамд хэлэх сүүчийн үг. Алхая да газардаг чиний зүг. Зогсохыг хүсээгүй сүүчийн удаа. Гэвч энэ хайр намайг чамд буруутай мэдэр бүхнийг өөрчилнө. Эцсийн удаа байсныг хийж мэдээгүй эхлэлээс төгсгөл нь илүү үнэтэй. Галзууртлаа дуурсан газраа чамайг ширтэл ганцхан хүндлэх гэж байсан зүрх минь сэвтэл. Тэр чихтэй намайг оргисонгүй гэхдээ түүний хизээж уучлахгүй миний зүрх сэтгэл. Хүрдэрэн гэж хүлээдэг байсан ганцхан тэр л хүнийг, хүний хүн биш миний гэж хайрлаж байсан түүнийг. Чиний хэлсэн үгийг, чамаас үлдсэн дурсамжийг, зүрхнээсээ одоо л устгах нь гүрсэн хайрын түүхийг. Чамайг л гэж хүлээсэн энэ хэдэн жил тэгдэм яг үнэнгээ ард минь одоо надад хэл. Анслаа хөрч чадвуу аль эсвэл намайг мартвуу. Ансхоолын залуугийн өвөрч шарвуу худлаа гэд ард минь надад дахин дахин итгүүлэж, чамдаа үнэн чирээгээд толгойг минь эргүүлэж халтар зориулж олсон халаас нь хитэн цаас хайртай хайрлахад хангалтгүй байж үсэн бас. Зогсохыг хүсээгүй сүүчийн удаа. Гэвч энэ хайр намайг чамд буруутай мэдэр бүхнийг өөрчилнө. Эцсийн удаа байсныг хийж мэдээгүй эхлэлээс төгсгөл нь илүү үнэтэй. Дурсамжаа ихэн саналаа дуудах гэж чадан ядлаа. Дуудах хүссэн хэдэн үгээ гүцээ гэж би зуртаадлаа. Үнзийн айлэр татсан бусдын өвөрт гиншиж байхдаа үр чамайг сэхэд чинь тэр үед би хийж биш байлаа. Хамгийн новшин зүйл хайртай хүнээ өр залуутай харанхуй шинээр харсан архины халуунтай шимдэж гисэн тэр үгээ шүний жаргалдаа мартаа юу. Тэр бүхнээ чамд л зориулсан миний алдаа юу. Надад хэлээч худлаач гисэн сансан гэл биднес чинь урсах та миний төлөө гарсан гэл. Чиний чаддаг зүйл зүгээр л надад худлаа хэлээч. Чамгүйгээр хэцүү байна хатсан чамаар дуудлаа гэж. Үнсэн ядаач надад битгий харагдаач. Үнсэнгүй болсон хайраа бусдаас битгий харамлаач. Эргэж битгий хараач намайг одоо одоос мартаач. Энэ миний сүүлчийн үг явсан чигээрээ яваач. Зогсохыг хүсээгүй сүүчийн удаа. Гэвч энэ хайр намайг чамд буруутай мэдэр бүхнийг өөрчилнө. Эцсийн удаа байсныг хийж мэдээгүй эхлэлээс